Сайн байцгаана уу? Мөнгө лунаа сувгийнхаа хэргийн хэрэгтэн булангаараа уулзж байгаадаа баяртай байна. Энэ удаагийнхаа дугаард өмнөд Солонгост болсон тунд уйлаантай хэрэг ярьж өгөхөөр сонгосон байна. Ингээд хэрэгтэй орцгоё. Энэхүү хэрэг нь 2008 оны 12 сарын 19-нд Ан Ён-ог нэртэй 19 настай оюутан охин караокены газар шөнийн цагаар ажилладаг байжгаад ажлаа тараад гэртээ ирээгүй улмаас түүний эцэг их санаа зовсон. За манай охин алга болчлоо, юу болж гинэ гэд бүхий л газар хайсан боловч охиныгоо олж чадаагүй. Ингээд мухарцсан эцэг их хоёр за ер нь цагдаагийн байгууллагад хандах хэрэгтэй байна гэд охиныгоо сураггүй алга болсон гэж мэдүүлэг өгсөн. Ингээд цагдаа нар эцэг ихийн гомдол өргөдлийн дагуу охиныг маш эрчимтэйгээр хайж эхэлсэн. Хамгийн түрүүнд охины ажилдаг газар буюу караокены газараа очиж мэдүүлэг авахд хамт ажилдаг хүмүүсүүд нь охиныг нэгэн үйлчлүүлэгчтэй хамт явсан, нэгэн машин цуваад явсан. Яг хаашаа явсныг бид нар мэдэхгүй. Тэр үйлчлүүлэгчийг бас бид нар сайн харж байгаагүй гэж хэлсэн. Ингээд цагдаа нар ийм мэдүүлэг авсан учраас CCTV-гийн бичлэгийг шалгаж үзэхэд CCTV дээр Ан Ён-ог охин нэгэн хар машинд суучихсан. Тэгээд тэр машиных нь загвар өнгө дугаарыг олонгод үнслээд эзэмшигчийг нь хайж олсон. За тэр машины эзэмшигч нь бол Кан Хосун гэх 38 настай залуу байсан. Цагдаа нар Кан Хонсу дээр очиж уулзсан. Охины талаар асуусан боловч тэрээр ол юу ч мэдэхгүй гэж хариулсан. Ингээд арга мухарцсан цагдаа нар яах ч аргагүй ямар ч нотлохоо байхгүй учраас Кан Хонсуныг бол буруутгах чадаагүй. Гэхдээ хамгийн сүүлд охинтой уулзсан хүн бол инээ. Тиймээс бидний хамгийн их сэжиглж болох хүн бол энэ хүн гэдгийг цагдаа нар мэдчихсэн учраас нууц мөрдлөг байгуулъя, нууц мөрдлөг хий гэж бодсон. Ингээд түүнийг нууцаар мөрдөөд машиныхаа GPS-ийн чиглэлийг буюу явсан маршрутыг шалгаж үзэхээр болсон. За ингээд шалгаад үзсэн тун сонирхолтой нэг тийм зэлүүд газар цагдаа нарын анхаарлыг үнэхээр их таатсан. Ингээд цагдаа нар тэр очсон, зогссон газар нь очиж мөрдлөг хийхэд харамсалтайгаар 19 настай оюутан охин болох Ан Ён-оны цогцос яг тэр газраас тал бие нь булагдсан байдалтай, тал бие нь ил байдалтайгаар олцсон байгаа. 2009 оны 1 сарын 25-нд 19 настай Ан Ён-ог охины цогцыг Гёнгёмужийн Кёмон хотын зэлүүд буттай газраас хагас нүцгэн хагас буулагдчихсан, оймс ашиглан боомлогдчихсан шинжтэй гар хөл хүзүүндээ айгүй том гэмтэлтэй им цогцыг цагдаа нар олоод шууд шүүх шинжилгээний яам руу шилжүүлсэн. Охины цогц алдсан газар нь Кан Хосуны амьдардаг байсан Суван хотоос ер нь л нэг холгүй ойролцоо байдаг газар. Охины цогцыг олсон мөрдөгчнөр 2009 оны 1 сарын 27-нд Сөүлээс өмнө зүгт 30 км-ийн зайтай Ансан хотод байрлалтай ажлын байрнаас нь Кан Хосуныг байрчилж авсан. Тэрээр ер нь бол спортын массажистын ажил хийдэг ганц бие залуу байсан. Кан Хосуны талаар бол нэг их амар мэдээлэл байдаггүй юм байлээ. Гэтэ тэрээр 1970 оны 10 сарын 10-нд Өмнөд Солонгос улсын Сучон хотод төрсөн. Баримтлагдах үедээ ганц бие буюу 39 настай 171 см-ийн өнөртэй 4 удаа гэрэлсэн залуу байсан. Мөрдөгчнөр Кан Хосутай тулж ажилласан. За яагаад 19 настай оюутан охиныг алах болвоо? Зүгээр л нэг удаагийн юм хүсэл тачааллын үүднээс ингээд дайраад санамсаргүй алчвуу эсвэл санаатайгаар алчвуу гэд мөрдлөгийн явцад Кан Хосун бол эрүүл хүн гэдэг нь тогтоогдоогүй. Ямар нэгэн асуудалтай, өвчтэй, мөн бие авч явах чадамжгүй, ярьж байгаа хэлж байгаа нь хүртэл ямар ч авталцаангүй тийм сайкопат хүн байсан. За тэгээд мөрдөгчнөр за энэ сайкопат хүн учраас нэг хүнийг алаад тогтоохгүй байхаа. Амар олон эмэгтэйчүүд ингээд сураггүй алга болсон. Энэ эмэгтэйчүүдийн хэрэгтэй холбоотой байх магадлалтай. Тиймээс энэ хүнийг илүү сайн судлах хэрэгтэй гэд өмнөх амьдралын судалж эхэлсэн. Тэрээр 2005 оны 10 сарын 30-нд Гёнгёмужийн Ансан дахь байранда өөрийн дөрөвт эхнэр болох Кан Хёжин түүний ээж болох 60 настай Лин Наёнрыг тухайн байранда гал төмөр тавьж хөнөөсөн. За гэхдээ тухайн үедээ цагдаа, эмнэлэг, за даатгалын ажилтнуудад би энэхүү галаас ганцаархнаа азар амьд гарч чадлаа. Өөрийн хадам ээж болон эхнэрээ аварч чадсангүй гэсэн юм хохирогчийн санамсаргүйгээр гэрт нь ингээ гал гараад гэр бүлээ алдсан дүр эсгээд тэр хэргийг тухайн үед нь цагдаа нар илүү сайн мөрдөөгүйгээр ганцхан Кан Хосуны мэдүүлгээр тэр хэргийг хаачсан. Одоогийн мөрдөгчнөр нь тэр хэргийг буцаагаад сөхөөд дэлгээд хэргийг дахин мөрдөөд эхэлсэн чинь маш олон сэжигтэй зүйлсүүд гарч эхэлсэн. Тухайн үеийн галыг гаргахаас өмнө Кан Хосун эхнэр болох Кан Хёжинтойгоо яг
7 хоногийн өмнө гэрлэлтэд батлуулаад харин 5 хоногийн өмнө түүнд маш том амь насны даатгал хэлчихсэн байсан. Ингээд тухайн галны дараа Кан Хойсон өөрөө эхнэр болон хатан ээжигээ аварч чадаагүй ийм ганцаархнаа тэр галаас амьд азар гарч ирсэн хүний дүр эсгээд даатгалын мөнгө болох 480 сая воныг аваад тухайн үедээ маш их тансаглал буюу үнэтэй машин, үнэтэй эдлэл эдэр авсан гэдэг нь нотлогдсон. За ингээд мөрдөгчнөр Кан Хойсон дээр ингээд өөрийнх нь 2005 онд хийсэн даатгалын зайлан буюу хүн амны хэргийг нотлох баримттай нь гаргаж ирээд чамд өөр ямар хэрэг байна чи ингээд бидэнтэй хамтарч ажиллаа гэсний үндсэн дээр Кан Хойсон өөрийнхөө хийсэн хэрэгүүдийг бүгднгийн цагдаа нарт хүлээе. Энэ хүмүүсүүдээс гадна дахиад 7 эмэгтэй цогцос байгаа гэдгийг цагдаа нарт хэлсэн. Кан Хойсоны эхний 2 хохирогч нь 2005 оны 10 сарын 30-нд нас барсан түүний дөрөвд эхнэр 29 настай Кан Хёжин түүний хатан ээж болох 60 настай Ли Наёнор нь гэртээ хамтдаа шатаж нас барсан байдалтай цогцсон олцсон. 3 дахь хохирогч нь 2006 оны 9 сарын 7-нд нас барсан 23 настай Юн Жон Хён тэрээр автобусны буудлаас алга болоод хүчирхийлүүлсэн боомлогдсон байдалтай суван орчим олцсон. 4 дахь хохирогч нь 2006 оны 12 сарын 14-нд 45 настай караокены ажилтан Бэ Гёнми тэрээр хүчирхийлүүлсэн боомлогдсон байдалтай гүнпүү орчим олцсон. 5 дахь хохирогч нь 2006 оны 12 сарын 24-нд 37 настай Пак Сонга тэрээр мөн караокены ажилтан боомлогдож амиа олцсон байдалтай суван орчим олцсон. 6 дахь хохирогч нь 2007 оны 1 сарын 3-нд 52 настай Пак Жонжа Опсын ажилтан тэрээр мөн Хуанса орчим боомлогдож нас барсан байдалтай. 7 дахь хохирогч нь 2007 оны 1 сарын 6-нд нас барсан 37 настай Ким Хэён тэрээр мөн караокены ажилтан зогцсон аниан орчим боомлогдсон байдалтай олцсон. 8 дахь хохирогч нь 2007 оны 1 сарын 7-нд 21 настай Ён Миён буюу оюутан охин байсан. Түүний зогцсон суваа орчим хүчирхийлүүлж боомлогдсон байдалтай. 9 дахь хохирогч нь 2008 оны 11 сарын 9-нд нас барсан 48 настай Ким Сухи тэрний цогцсон суван орчим гэрлүүгөө явах гэж байгаад замдаа алга болоод мөн боомлогдож нас барсан. 10 дахь хохирогч нь 19 настай 2008 оны 12 сарын 19-нд цагдаа нарын олж чадсан Ан Ёнгон охины хүчирхийлүүлж боомлогдсон цогц байсан. Ингээд нийт тэрээр 10 эмэгтэйг алснаас 2 нь гэртээ шатаж цогцсон олцсон бол 7 эмэгтэйн цогцыг өөрөө цагдаа нарт зааж өгөн булсан газруудаа нэг бүрчлэн зааж өгж 7 охины цогцыг олж өгсөн бол хамгийн сүүлийн цогцыг Ан Ёнгон охины цогцыг бол цагдаа нар өөрсдөө олж чадсан. Тэрээр эхний 2 хохирогчийг бол яах чаргагүй эхнэр хатан ээжигээ даатгалын мөнгө авах зорилготойгоор зориуд гал тавьж хөнөөсөн. Ингээд дараагийнх нь хохирогчууд нь бол түүний уур хилэн болон бэлгийн шаардлагын дагуу тэрээр хин нэгэнтэй ойлголцох чадамж жоохон муу учраас шууд тэр эмэгтэйчүүдийг хулгайлаад өөрийнхөө хүсэл тачааллыг хангачаад хүчирхийлэл үйлснэхээ дараа нь царайгаа харуулчихсан учраас яах чаргагүй эмэгтэйчүүдийг байгаа материал за оймс гэх зэрэг гарт тааралцсан зүйлээрээ хоолойг нь бомилж алаад дараа нь хамгийн өөрийнхөө ойрхон байгаа хүн явдаггүй мод толгод хийлд аваачиж тэр эмэгтэйчүүдийн цогцыг нь газар дор болдог байсан. Тэрээр мөрдөн байцаалтынхаа үеэр энэхүү 10 эмэгтэйг өөрөө алсан гэдгийг хүлээн зөвшөөрөөд өөрөө хаана булсан гэдгийг бол бүгдийг зааж өгсөн. За түүнтэй харьцаж байсан мөрдөгчнөр Кан Хойсоныг бол тодорхойлохдоо тэрээр ихэнх хохирогчоо караоке болон бар мөн зэлүүд автобусны буудлуудаас хулгайж мөн хүчирхийлэл үйлснэхээ дараа боолойг нь баймлаад дараа нь ямар ч хайр инэрлэггүйгээр тэднийг бүгднийг газар дор булаад орхио явдаг байсан. Тэгээ түүний шинжилгээ болон тархины янз бүрийн юмыг шинжилж үзэхэд тэрээр ямар ч нөгөө гимшил мэдэрдэггүй тийм сайкопат сэтгцийн өвчтэй хүн гэдэг нь тодорхойлогдсон. Тэгээ тэр мөн мөрдлөгийн явцад би хамгийн анхныхаа алгыг хийчээд дараагийнхаа хүн алах хүслийг өөрөө би барьж чадаагүй. Тэгээд өөрийнхөө 7 дахь хохирогчийг алчаад ингээд маш их
хэвлэл мэдээлэлээр сэвдээд байсан болохоор би жоохон айсан энэ хэрэг дээр би ингээд баригдчихгүй гэж яагаад би хэсэг намж юм хөдөө амьдэрсэн гэж өөрийгөө цагдаа нарт хэлсэн мэлээ. Тэгээд намайг хөдөө Сөүлөөс 30 км-ийн зайтай хөдөөний тосгонд амьдрахад хинч намайг ингэж Суван хотын фермд амьдрахад хинч намайг сэжиглээгүй. Тухайн үед надад айгу тав тухтай байсан. Тэгээд би дахиад өөрийнхөө хүн алах хүслээ огт дарж чадаагүй гэж цагдаа нар тайлбарласан байт юм билэ. Цагдаа нар үүнийг дараа нь ярихдаа тэр үнэхээр аимшигтай ямар ч тийм гэмшил мэдэрдэггүй хүн, тийм сайкопед өвчтэй хүн байсан гэдгийг бүр тодорхойлж олон нийтэд тараасан. Түүний шүүх хурлын явц нь 2009 оны 4 сарын 22-нд Ансаан дахь шүүх танхимд болсон. Өөрийнх нь хэлсний дагуу хэрэгээ хүлээсний дагуу 10 эмэгтэйн аллагын хэрэгт буруутгагдаад 2 эмэгтэйг галдан шатаасан, 8 эмэгтэйг хүчирхийлэн боомлж мөн цогцтой зүү бусаар харьцсан хэрэгээр ингээд түүнийг энэ хэрэгт буруутгагдаад түүний мөн сэтгэл зүйн байдлыг шүүмжилж шүүхэд авч үтсэн. Тэгээ сэтгэл зүйн үнэлгээгээр нь бол тэрээр гэмшил мэдэрдэггүй сайкопед, нийгмээс тасарчихсан гэдэг тийм үнэлгээгээр дүгнэгдсэн. Түүнийг мөн хохирогчдын ар гэрээхэнд 1.3 тэрбум воноор нэхэмжлэл олгож нөхөн төлбөр олгох ёстой гэсэн юм үнэлгээгээр шүүх хурал хаагдчихсэн юм байна. Гэхдээ Өмнөд Солонгост 1997 оноос хойш энэ цаазын хориг нь тавигдаад тэгээд ямар ч тийм хүнийг 97 оноос хойш цаазын ялыг гүйцэтгээгүй. Тэгээд цаазын ял авсан ч гэсэн цаазынхаа ялыг хүлээгээд насан туршдаа ер нь бол 20 хаа ингээд байдгийм байлээ. Тэгээд тухайн энэ Кан Хосун нь одоо хүртэл Сөүл хотын 20 хаа ингээд ялаа хүлээгээд ер нь бол хоригдоод байж байгаа гэсэн үг. Нийгмийн хариу үйлдэл бол Кан Хосуныг бол яах ч аргагүй нүрийн нийл болгоо, нүрийн нийл болго гэсэн байсан. Би нэлээд нүүр болон хохирогч нарын царай зүсийг нэлээд хайсан боловч харамсалтайгаар энэ хэргийн эзний бүтэн нүүр болон хохирогч нарын царай зүс олдоогүй. Тэгээд яагаад ингэж байгаа юм бэ гэх юм бол Солонгос улсад 2004 онд маш аимшигтай юм ахлах сургуулийн хүчирхийллийн хэрэг гараад тэгээд үүнээс нь болоод нөгөө хүүхдүүдийн царай зүс нийл болсноос болоод маш том юм хэрэг болсон юм байлээ. Тэгээд тэрнээс хойшоо эднийх хуулиндаа өөрчлөлт оруулаад гэмт хэрэгтэн болон одоо хэрэгт хамааралтай хүмүүсүүдийн нүрийг нь олон нийтэд одоо ил болохгүй өөртөө хэрвээ зөвшөөрсөн нөхцөлд тэдний ингээд нүур амын ил болгоно гэсэн юм хууль гаргасан учраас энэ хүмүүсүүдийн нүрийг нь би олж хийж чадаагүй. Гэхдээ айл боломжоор л унаа та нарт энэ хэрэгтэй холбоотой зургнуудыг хийсэн байгаа шүү. Олон нийтийн эсэргүүцэл нь бол яах ч аргагүй иймэрхүү цуврал алуурчингууд бага насны хүүхдийг хүчирхийлэгч нар ийм харгас хүмүүсүүдийн царай зүсийг олон нийтэд ил тарааж хүмүүст сэрэмжлүүлэх зорилготойгоор энэ хүмүүсүүдийг ил болгоо гэсэн ийм эсэргүүцлийн амирх тулгарсан юм байлээ. Гэтэ бид энэ яг зөв эсхийг боллоонаа яг хэлж мэдэхгүй байна. Ихэнх орнууд хүний эрх гэдэг учраас энэ бол ялч хүний эрх гэдгээрээ энэ хүний нүүр царайг нь тухайн улс нэлээд сайн нууж чадсан болов уу гэж бодогдож байна. Тэгээ та бүхэнд 2005 оноос 2008 оны хооронд маш олон эмэгтэйчүүдийн зөв бусаар хүчирхийлэн хөнөөж амь насын хөнөөс нь цуврал алуурчны тухай луунаны нуудад ярьж өглөө. Тэгээ та бүхэнд маань хэрэг маань таалагдсан бол лайк, subscribe-а дараад коммент хэсэгдэр өөрсдийнхөө сонсомоор байгаа өшөө ямар хэрэг яриулмаар байгаагаа луунадаа бичиж үлдээж болно шүү. Бүх сэтгэгдлүүдийг байнга уншдаг гэдгийг хэлэхэд таатай байна. Ингээд түгээж чад хараа түгээцгээе. Бай бай дараачихаа хэрэг хүртэл түр баяртай.